Тармил ургамал компаниас байгаль ээлтэй органик тариалалтанд санал болгодог BR24 буюу эпибарсинолид гэх бүтээгдэхүүнийг онцолж байна. Хар арапсаас гаргаж авсан ургамлын гаралтай бүтээгдэхүүн байгаа. BR24-ийн ургамалд үйлчлэх маш олон онцлогтой. За, гол онцлогийг дурдвал орчны болон пестицидийн стрессийг тайлдаг, эсэргүүцэх чадварыг нэмэгдүүлдэг, ургалтын таримал ургамлын ургалтын үеийн навчны бордооны ашиглалтыг нэмэгдүүлэх гол онцлогтой юм а. За, газар тариаланд өсөлт зохицуулагчийг хэрэглэх зайлшгүй шаардлага тулгарч байна. За, Монгол орны эрс тэс уур амьсгал гадаад орчны нөлөө давтамж нэмэгдэж байгаа нь тогтворгүй ургац авах бас нэг шалтгаан болж байна. За, ийм учраас стресс эсэргүүцэх чадварыг нэмэгдүүлэхийн тулд BR24 бүтээгдэхүүнийг санал болгож байна. Хэрэглэх аргууд байгаа. За, ургалтын үеийн бордоотой хамт навчаар шүршихэд бордооны ашиглалтыг нэмэгдүүлдэг, усалгаагаар өгөхөд үндэсний системийг хүчирхэг болгож шим тэжээлийг ашиглалтыг нэмэгдүүлдэг. За, гуравдугаар үр ариутгалт хэрэглэж болдог. Үр ариутгалт хэрэглэхэд үрийг идэвхжүүлж үеийн үрийн жигд соёолол тарималын ургалтын эхэн үеийн стрессийн эсрэг үйлчлэлийг үзүүлдэг.